байгаа бол яг одоо татаарай. Учир нь энэ дугаар бүтэн дугаар нь зөвхөн 88 аппликейшн дээр орох болно. За, тэгээ бүгдөөрөө баталдаа орцгооё. Чимээ гаргая. За, ингээд шууд дэгдээхий бүлгээс эхэлнэ. Popstar. Түүний өрсөлдөгчөөр Dazzler. Чи яаж сайн бэлдээд намайг ялна гэж байхгүй. Хол ээж. Уус би ялцсан мэт таа. Харин хоол ээж. Энүүгээр дүүрэн чам шиг шээцэн стакууд. Учир нь энд хаасайгүй харанхуй байна. Нэр мой баха та Hopstar-ын төрсөн аав юм уу? Тэр чамайг хаан тавьснаа санахгүй байна. Баахан ойрлж панчлаад байсан чинь ам бүр аргаа шаачлаа. Сая Hopstar амжилтандаа хүрэх гэж байсан. Гэтэ би гаргаа шаачлаа. Чаач юу болоо шаач байна. Hello, hello, hello. За, би дөнгөж стрим эхэлж байна. Hi, hi, hi guys. Welcome back, welcome back. What's up, what's up, what's up. Бохир эрхтэнгүүдээ энд цуглуулцгаая. Let's go. Rap TVJ highlights. Байгаа. Хэрвээ аппликейшнээ татаагүй байгаа бол яг одоо татаарай. Учир нь энэ дугаар бүтэн дугаар нь зөвхөн 88 аппликейшн дээр орох болно. За, тэгээ бүгдөөрөө баталдаа орцгооё. Чимээ гаргая. За, ингээд шууд дэгдээхий бүлгээс эхэлнэ. Popstar. Түүний өрсөлдөгчөөр Dazzler. Чи яаж сайн бэлдээд намайг ялна гэж байхгүй. Хол ээж. Уус би ялцсан мэт таа. Харин хоол ээж. Энүүгээр дүүрэн чам шиг шээцэн стакууд. Учир нь энд Нөгөө сүүлд манай ч яхаа Чебурашкатай үздэг мөн үү? Энэ boy. Энэ чинь одоо Манусыг үзсний дараагийн шат гэж ойлгож болох уу? Тэрнийхээ одоо highlight, одоо pro трейлер нь гэж ойлгож болох уу? Зөв үү? Зөв үү? Зөвтэй. Okie dokie. What's up, Заяа? What's up, what's up, guys? Чимээ гаргая. Аа. Хаасайгүй харанхуй байна. Нэр мой баха та Hopstar-ын төрсөн аав юм уу? Тэр чамайг хаан тавьснаа санахгүй байна. Сайн сайн. Баахан ойрлж панчлаад байсан чинь. Энэний яг өмнө манай чи өөрийгөө аава мава гэсэн үү те. За, би энд ганц юм янзлаатах. Хатах, sorry guys. Ганцхан юм янзлаатах YouTube дээр. Ингээд ингэж. Ингэхдээ. Ингээд гэвчтэй. Ам бүр аргаа шаачлаа. Сая Hopstar амжилтандаа хүрэх гэж байсан. Гэтэ би гаргаа шаачлаа. Эрүүл өчигдрийг бодвол эрүүл байна. Өчигдөр тэгээ эрүүл гэхэд л гайгүй л байсан шүү дээ. Наасаа хар гэдсэн те. Миний панчлайн чи юм түлтээх болно. Хар дурсамжууд. Би зүүдэн чи ороо чамайг шүнжин шан. Тэр юу гэдэг гэж хар дарсан зүүд. Яа. Йоо. Хүний ёсоор мэндлээ гэвч хятад хэл мэдэхгүй болохоор Ямар ямар болоо. салаавчлаа өгч мэнд хүргэхээс чамайг зүйл дуусгачаад гэрт чинь хүргэе гэсэн чинь мань дэлхийн болохоор энэ 7 хүн үзэж байдаг. Тэр 7 хүнийх нь нэг нь чи байна гэдэг бас л сонирхолтой те. Bro, өнөөдөр 7 хүн үзчихэж болно. Чи яг за яах. За яах вэ? Тэгжилээ заяа. Эрийг бүү бас усыг бүү янд гэдгийн. л үлдээхээс Тэглээч хэзээ ч надад тоо шууд эхлэл гэсэн дээр шахах те. Чиний баатлыг хүмүүст огт үзүүлэхгүй зөвхөн чихэвчээр сонсгосон чинь хэлсэн. Энэ юу гээд байгаа авгаа вэ? Харин өөрт нь сонсгосон чинь энэ юу гээд байгаа тэмээд авгаа вэ? Нөгөө оо ста. Single ladies дээр чинь ийм нэг хоолойт хэдэг гэсэн. Юу гинэ? Яасан гинэ гэдэг. Тэр Манай Америк явж Puff Daddy дээр хоолоонд орсон. Яагаад ийм болсон бэ гэвэл Puff Daddy түүний Орос хип хоп яг хэмжээндээ сонирхноо. Орос хипхоп бас одоо хамгийн сайн мэддэг нь, хамгийн их сонссон нь Мияги Заяаги Trooper 104 мөрвийг л сонсдог доо. Бусдаар ер нь нэг сайн мэдэхгүй. Сонсдог гэвэл Мияги л их сонсдог. Хоолойн дурсгаа. Васаби васаби. Чи дахиж битгий дуу хий. Тэгвэл Монголын хипхоп юунаас ч яахгүй. Ганз байх над Чи дахиж битгий дуу хий. хэлсэн. Өө тийш шүү дээ. Намайг юун дээр байгаа юм уу? Икигай шүү дээ. Хай Икигай. Хай намаа. Икигай ч өмнө юун дээр Хай хай. Икигай ч өмнө орж ирж билүү яалаа? Орж ирж байсан чи юм ярьж байгаагүй байхаа те. Өчигдөр юм орж ирсэн шүү дээ. Тэглөө. Энэ чинь нөгөө нэрийг харахгүй шууд яриа явчихдаг болохоор нэрнүүдийг тогтоож амждаггүй шүү тэгэхт. Ойлгомжтой. Яг юм ярих гэсэн чинь хүн ороод ирдэг шүү дээ. Хэн ороод ирлээ? Хайртай. Аа. За. What's up? Хаанаас ирж байгаа лөө нэг Япон уу? Үгүй. Эрдэнэтээс. Аа, nice. Чи яагаад Икигай гэсэн? Өмнө Японд байхдаа энэ нэртэй болчихсон. Японд сурсан юм уу? Сурч ирсэн. Одоо энд нэг жоохон эмчилгээгээр явж байгаа. Чи буцаа явна даа. Зөв. Ямар гоё. Икигай-г саяхан л ясав мэдэж авсан. Мэдсэн гэх юм уу, одоо сонссон гэх юм уу? Яг сайн ойлгоогүй л байгаа. Гэхдээ яг нэг подкаст л сонссон. <laughs> Тийм дээ. Бусдаар. За, окей. Идэвхтэй байгаарай. За. Thanks. За. Yep. Аа, бацаан чи рэпер гэдэг үгний Энэ member авсан бас баярлалаа. Thanks. Зэвсэгч байхгүй. Окей. Гутлаа зөрүүлж өмсөөд годродож унадаг бацааны хичээлдэг спорт нь жүдо, чөлөөт жижүцү гэж байгаа. Баян гээл. Халтууранд явдаг аавынх нь ганц вернан гадаа нь баяжцсан хэвтэж байгаа. Спорт нь жүдо Хэлсэн. Наа бацаан чи рэпер гэдэг үгний илүүсгч байхгүй. Саби саби. Гутлаа зөрүүлж өмсөөд годродож унадаг бацааны хичээлдэг спорт нь жүдо, чөлөөт жижүцү гэж байгаа. Баян гээл. Халтууранд явдаг аавынх нь ганц вернан гадаа нь баяжцсан хэвтэж байгаа. Баяжна гэдэг чинь юу гэсэн үг лээ? Асгаа болчдөг лөө. Мотор нь яатсан гэдэг баяж моторны асуудал хаа тий. Нэг нэг раунд явж болчихсон. Угаасаа бүгдээр оноог авчиж байгаа юм чинь. Тэгээ дараагийн бас гоцмогсон хоёр хүний хоёрын calling. Oh my god, finally our sleepy is getting өнгө орох болж штэ bro. Өстө жоохон өнгө мөнгө орохгүй бол өстө. За тэгээд бас өрсөлдөгч маань ирж амжихгүй болсон байна. Тэгээд даваа талаа бас тийм бас гоцмоор гэж байгаа. Тэгээд та хоёр performance үзүүлэх нь. Цагдаа нар чамаас бусдыг баривчлаад байт юм уу? Нарны тос дүрхээ шаагаад чи хөшөө нарыг доромжлоод байт юм уу? Тосыг доромжлоод байт. Wasabi wasabi бамбара. Discord-н дээр манус чинь байгаа шүү, орж ирээрэй. Лавтай бол. Чамаас бусдыг баривчлаад байт Гоё шаадаг хэвээр. юм уу? Нарны тос дүрхээ шаагаад чи хөшөө нарыг доромжлоод байт юм уу? Тосыг доромжлоод байт юм уу? Э манай Sleepy нэг энэ яагаад насан туршаагүй хүүхдийн PM бариулсан бэ? Энэ өста өглөө болгон өөрийгөө олоогүй байна л гэдэг. Kick дээр 30 болчих юм бол өнөөдрийн gift-ийг уламжлалтаараа бамбар gift өгье гэж байна. Тэгэхээр YouTube-ээр үзэж байгаа хүмүүс маань Kick рүү орж ирээд Kick-ээр үзэж байгаа тоог 30 болгоод тэгээд subscription gift-ээр аваад тэгээд Discord руу орж ирээд хамтдаа юм үзэх боломжтой шүү. Энэ боломжийг олгож байгаа бамбартаа дахин дахин баярлалаа. Love you. Даваа талааг харсан бөбөө нар манайс болоогүй байна даа л гэдэг. Өглөө болгон өөрийгөө олоо доромжлоод байт юм уу? Thank you, brother. Kick дээр орж ирээ follow дараад тэгээд Kick-ээр үзээд. Member эрхийг аваад Discord-нд орж ирээд хамтдаа нэг сарын үнэгүй membership аваарай. Энэ өста өглөө болгон өөрийгөө олоогүй байна л гэдэг. Даваа талааг харсан бөбөө нар манайс болоогүй байна даа л гэдэг. Өмнө нэг юун дээр харлаа. Энэ бас нэг юм хээгүй өмнө харсан л та. Хээгүй юугаар гоё шаах юм те. Миний жинхэнэ панчуудыг хүлээж авах чадал Гадуур влог бичлэг хийхээр тэ яг үндэ үздэггүй л юм байлаа шүү дээ. Гэхдээ яг үздэг хүмүүс нь байдаг л байх л та. Гэхдээ яг влог хийж явна гэдэг чинь маш хэцүү. Мэдэхгүй, миний хувьд л жоохон хэцүү санагдсан тэр. Байхгүй. Худал яригчдын чихэн. Би амьдралаас үнэнийг нэхэх архичдын нэг нь. Миний жинхэнэ панчуудыг хүлээж авах чадал байхгүй. Худал яригчдын чихэн. Би амьдралаас үнэнийг нэхэх Худал яригчдын нэг нь, архичдын нэг нь. архичдын нэг нь. Түүний хамгийн анх нэг охинтой хонох шахсан үедээ хэлсэн үг нь шаахгүй юу. Харин охидууд надад нэрлэхэлгүйгээр шууд хэлдэг. Шаахгүй юу. Намайг яаж ялах вэ гэж бодсондоо эли бол юм яриад чи барыг надаас Одоо 8 хүн Kick дээр 20 22 лайн. YouTube-ээс 8 хүн орж ирээд 30 болоод membership аваарай. Яасан биш үү? Түрүүнээс хойш яриа гэж сонсоод байлаа. Доодлоо. Намайг яаж ялах вэ гэж бодсондоо эли бол юм яриад чи барыг надаас айсан биш үү? Түрүүнээс хойш яриа гэж сонсоод байлаа. Доодлоо. Нөгөө комеди гэдэг биш та нар ч ороод ирсэн гэж угаасаа байсан юм биш үү? Одоо жоохон шороон яриагаар ярина. Чи намайг хэзээ ч барахгүй хамаа. Суган би чи өөрийгөө гот гэж нэрлэнэ. Түүний аманд яргуу хийгээл яргуу идсэн ямаа. Хоёулаа Дакар раллид оролцсон ч би чамайг хунаа штэ. Гэхдээ чи мото унавал унаа штэ. Ойлгосонгүй. Thank you, thank you, thank you, thank you. Хоёулаа Дакар раллид оролцсон ч би чамайг хунаа штэ. Гэхдээ чи мото унавал унаа штэ. Still not understand. Тий 30 30 болчих юм бол манай хэн Бамбар нэг gift юу гинэ? Membership өгье гинэ. Thank you. Thank you. Vlog биш юмаа гэхэд нэг юм жоохон экшнтэй бичлэг хийх гэж үзнэ. Баярлалаа. Dakar Rally мотоноосоо а тийм үү? Мотоноосоо унана шүү дээ. Дакар раллид оролцсон ч би чамайг хунаа штэ. Гэхдээ чи мото унавал унаа штэ. Аа за, окей. Сумьяаг одоо гэртээ харил даа гэж гуйдаг. Харууд хүртэл. Энэ угаасаа төрөлхийн зөлбөрөө тэнцэн биз та. Яг л миний баруун нүд шиг. Йоо. Улаанбаатарын түгжрэл шиг тархитай чамтай хийсвэр зүйлсээр биш хортой панчийг сэтгэн бодож мөргөлдөнө. Колин бол алтан гац, би бол шанага долоо. Тэгэхээр энд солир биш жинхэнэ одод мөргөлдөнө. Black мань хоёрын баатал дээр бооцоо тавьсан байлээ. 60 40. Чи бид хоёрын скил дэндүү зайтай яг чиний үс шиг 70 30. Хичээл номоо чамаар хэлүүлэхгүй хийждэг болохоор хэл ус ойлгохгүй пистагийн энд орчуулагч хийн. Будаа прессэд идэнэ. Учир нь чиний орчуулга гिचий минь. Smoke юм шиг. 30 болцсон биш бамбара. Membership drop the shit, bro. Үгүй харин smoke гэж би нөгөө vape байгаа болдгоо. Thank you, thank you. Jack-та яалаа.. Яа, яг мэслэгч ш. Thank you, thank you, thank you, Бамбра. Thank you, bro. You are my fucking man. Бамбар ер нь сүүлийн хэдийн stream маань аварж байгаа. Баярлж байгаа. Үнэхээр их баярлж байгаа. Анх коронавигоор reaction-ыг нь үзэж эхлээд vape-ийг нь харсаар vape-нд орсон доо гэнэ. За, ёстой уучлаарай. Тийм муухай үлгэр дуурайлал оруулсан бол ёстой уучлаарай. Гэхдээ миний vape хаана байна л гэж. <coughs> Thank you. YouTube дээр subscribe дарсанд баярлалаа. Сая Мон Казино member-ийн азтан болсон байна. Бамбарын маань бэлэглэсэн member-ийн. Тэгээд юун дээр гэрэлтэй цонх гэсэн Discord-ын group дээр би group дээр одоо link-ийн юун дээр kick дээр тавьчих. Тэрэн дээр та хэд тийшээ welcome хэсэг дээр бичээд намайг чамаа private group руу оруулчихна. Тэгээд нэг сарын хугацаанд намаа маань бас яах нөгөө хэн одоо юу яасан хийсэн member-үүдийг бас бүртгэх байх те. Тэрийг нэг ярьж байгаа member-тэйгээ нэг сайхан тусдаа нэг яриа хий гэж бодож байгаа. Тийм, тэгээд ямар ч байсан баярлаа, баярлаа. Тэгэлгүй яах вэ? 50 л болчвол one more гэж шүү. Одоо 33 л байгаа юм байна. Дахиад 17 хүн ороод ирэх юм бол дахиад нэг member өгье гэж байна. Тэгээд YouTube-ээр үзэж байгаа хүмүүс маань юм бодно үзье. Ямар ч байсан баярлалаа Бамбара. You don't have to гэхдээ thank you, bro. Йоо ёо. Нааг шаана гэж ярьсан бэлээ. Сэрүүн зүүдээ хүнд ярьдаггүй юм шүү дээ. Энэ бол бүдээ. Өссөн хүүдээ муулаа төрсөн дүүдээ үүдэн шүдээ углуулж байсан азгүй пизда шүү дээ. Юу ямар гоё шаач вэ? Бэлээ. Сэрүүн зүүдээ хүнд ярьдаггүй юм шүү. Идэн. Учир нь 30. Хичээл номоо чамаар хэлүүлэхгүй хийждэг болохоор хэл ус ойлголохгүй пистагийн энд орчуулагч хийн. Будаа пирээсүүд идэнэ. Учир нь энэ чиний орчуулга гэж юм. Okay. Thank you. Нааг шаана гэж ярьсан бэлээ. Сэрүүн зүүдээ хүнд ярьдаггүй юм шүү дээ. Энэ бол бүдээ. Өссөн хүүдээ муулаа төрсөн дүүдээ үүдэн шүдээ углуулж байсан азгүй пизда шүү дээ. Good shit. Гоё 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 хип хоп сүнстэй, гоё deliveryтэй, gang, confident, swag. Yeah, хип хоп шажин. Иймэрхүү бацаануудыг надтай тавиад авах юм бол би дэвжээн дээр ээлж ээлжээр нь ална шүү. Дахиад энэ шиг дүү нэхэд байх юм бол би ээжээс чи сална шүү. Бүгдээрээ цэргийн анги болцгооё. Даваа долоо бид хоёр бүгдийг чи хална шүү. Бүгдээрээ нэг завинд суусан. Чи харин салан шүү. Okay. Бүгдээрээ л үсээ ургуулад хүүхэн болдог болчих. Чи ургуулвал ална шүү. Бүгдээрээ хот хүү. Let's go, baby. Let's go. Hop Pop XP. Let's go, baby. Thank you. Thank you. Welcome to our family. Discord-н дээр орж ирээрэй. Discord-н дээр private group рүүгээ орж ирээд WhatsApp гэсэн хэсэг дээр маань байгаа. Орж ирээрэй. Thank you. Боломжтой бол гоё орж ирээд өөрийгөө танилцуулаад танаас холбогдож байгаагаа яриад яваарай. Thank you, bro. Love you. Өөрөө хуваагдах уу? Хөдөөний писта минь би хүн алаагүй ч хүрээ тална шүү. Чи ургуулвал ална шүү. Бүгдээрээ нэг завинд суусан. Чи харин сална шүү. Good. Бүгдээрээ л үсээ ургуулад хүүхэн болдог болчих. Чи ургуулвал ална шүү. Бүгдээрээ хот хөдөөгөөрөө хуваагдах уу? Хөдөөний писта минь би хүн алаагүй ч хүрээ тална шүү. Мира ам яг л буу Хөө юу болоод байна вэ? байхаа. Миний үгийг сонсоод бөөрн хийхэд дуруу шарайхтан гэртээ хариад. Гэхдээ нэр одоо рэп тэвжээ дээр яг юутай аятай юу гэвэл те DJ-тэй аятай байдаг лөө. Ер нь нэг одоо энэ юуг оруулж ирвэл. Нэг update эндээс магадгүй орж ирж байж магадгүй лээ. Тэгж байж одоо яг гоё update болж ирэх гээд байгаа. 8 Mile энэ шиг одоо яг цэвэр lyrical одоо double rhyme энэ холболтууд ч бас ингээд дэвжээгийн оролцогч нарын хувьд бас ингээд нэлээд өндрөө аваад тулчлаа штэ тий. Тэгэхээр одоо аян дээр яаж явах нь вэ? Яаж flow хийх нь үү? Яаж delivery хийх нь үү? Яаж аяа мэдрэх нь үү? Яаж DJ-гээ мэдрэх нь үү гэдэг ч юм уу. Тиймэрхүү юмнууд нь бас сонирхолтой шоуг илүү сонирхолтой болгох байх. Тэгээд тэр зүг рүүгээ ч явж байгаа юм шиг харагдаж байна. Ранда Чебурашкагаа битгий зодож бариад байгаараа Гяна Матар минь өнөөдөр будаавн амнаас минь саагн тийм ээ үүнийг гутааг ч юм уу гал асаад гэн гэхдээ тамхины цэгдээ би та ойлгохдоо сэтгэж ингэж үхлээд байгаар MC Болдоотой нүглээч доод иргэдний минь нүс Нүх нь доороос мацдаг. Нөхдөө араас нь матдаг. Амжилтаас нь татдаг. Үгээ бичүүлчихэд гацдаг. Тэр хүн хэн бэ? Эм бэ? Йоо. Батлын дараа хэлнэ. Бүрүүхтэй таарчаад бүр яагаад ч болсонгүй. Би түүнээс айгаад ойртсонгүй. Зүгээр аяа бодсон дээр. Гэтэ чиний шижгийн дууг сонссноос ялаа сонссон дээр. Үгүй би бэ. Йоо. Батлын дараа хэлнэ. Бүрүүхтэй таарчаад бүр яагаад ч болсонгүй. Би түүнээс айгаад ойртсонгүй. Зүгээр аяа бодсон дээр. Гэтэ чиний шижгийн дууг сонссноос ялаа сонссон дээр. Аа, ялаа сонссон дээр. Ялаа сонссон дээр. That's good shit. Йоо. Залуу насны золиос болсон. Пал шиг амьдрал чинь би өнөөдөр цэг тавина. Иймэрхүү хипхоп нэрийг гутааж байгаа лалруудыг би хараад илт танина. Хөгжим мэхээс илүү зугаа цэнгэл мансуурлыг нэгт тавина. Монголын хипхопыг ийм байхыг хүсээгүй шүү. Дайн ба Энхтайван. Peace yo. Түүрөө хипхоп дунд багш юу гэж байгаа? Чи сургуулийн нь бацаан хүртэл сурагчтайгаа нийл зоддог юм уу? Тэгээ панч хэлэх болохоор л писта чинь тухай хэлж байгаа. Чи наадахаа бэрт гэж боддог юм уу? Удаан ойлголттой яа магадгүй бас жоохон удаан ойлгож ойлгохтой байж магадгүй. Тэгэхээр та нар бол цэвэр контентыг үзэж байгаа, намайг үзэж байгаа. Би энд коммент уншиж байгаа, юу харж байгаа, энэ уух юм авч байгаа, Instagram юу харж байгаа, одоо юуны чи стрим хийнэ гэдэг чинь анхаарал чинь ингээд маш их олон газар байдаг байхгүй юу? Ер нь бол энэ бүхэндээ гэж хэлэхэд. Энэ баатлыг жудо гэж үзвэл би чамайг 5 секундэд Японд дуус газар дээр нь сэр бас нуус чанар дээр хипхоп бус. Харин би рэп дэвжээг шинжлэхээр бас элбэхээр ирсэн цоо шинэ хипхоп цус. Йоо. Одоо энэ малыг гарга, махыг нь харин битаандаа хий. Don't smoke. Тэгээд тэгэл бүгд мэднэ штэ bro. Тэгээд яах вэ? Дэлхийн дулаар л түргэх аюултай метаны хий. Тийм ээ, тийм чи бол Роуз. Гэхдээ Титаникийн. Одоо энэ малыг гарга. Сэр бас нуус чанар дээр хипхоп бус. Харин би рэп дэвжээг шинжлэхээр бас элбэхээр ирсэн цоо шинэ хипхоп цус. Йоо. Одоо энэ малыг гарга, махыг нь харин битаандаа хий. Малыг гарга, махыг нь харин битаандаа хий. Дэлхийн дулаар л түргэх аюултай метаны хий. Тийм ээ, тийм чи бол Роуз. Гэхдээ Титаникийн. Йоо йоо. Титаник Роуз бол яг амьд үлддэг гэж. Стрит батл чи болмоор байвал нэгт утсаа боль, хоёрт хувцаа соль, гуравт надад шаалгуул бол иймэрхүү энтер гэж хуцгаа боль. Йоо. Би бол цагдаа та нарыг торонд орчихдог. Ялагдвал баатлаас бандвал шоронд орчихдог. Last X бол яндын писта шүү. Найз охиныхоо тэргэд ардын оронд орчихдог. Царайлаг өдрүүд үргэлжилж байхад зам дээр үхэр биш бүр ширээх гараад ирдэг. За. Царайлаг өдрүүд үргэлжилж байхад зам дээр үхэр биш ширэк гарч ирж байдаг. За ямар сонирхолтой эхлэл вэ?. Балруулга хэлэхэд тэр шон дээр бүждэггүй бондгор гүцээрээ тверк гэдэг. Үргэлжилж байхад зам дээр үхэр биш. The streamers want to stream with you low. Who? Zealous? Who's the Zealous? Бүр ширээх гараад ирдэг. Залруулга хэлэхэд тэр шон дээр бүждэггүй бондгор гүцээрээ тверк гэдэг. За. Сүүл холбоно гэвэл би чаа сүг хүүр болгож, нүх гүүр болгож, баатлаас үүр толгож гэх мэт цээжин дандаа тоглоод өрхөн. Чи намайг уцаарлуулъя гэвэл би чиний цусаар нуур хийнэ, ясаар буу хийнэ гэ сүүл холбож хэлэхэд ээж чинь дагаа толгой тохино. Яа. Чи ийшээ хэд ч ирсэн би үнэтэй үгсээрээ гөвшөөд буцаанаа. Yeah. Сая намайг бааж ялч бүдүүн гэсэн те болоогүй лалар минь хоёулаа өшөө зузаарнаа. Бүгдийнх нь лахтуу замаашаан, зарим нь сорчоод орчоод гараашаан. Тарихгүй пистаку тэрийг нь хараашаан, тэгэл алдсан замыг нь дагаашаан. Чи жавтай тулснаас ламаршаа, болохгүй бол бүр намаршаа. Ноолуураар хөлдсөн ямаачин гүлэг минь ямагаа шаачаад намайг Яа, за эндээс мислээд шүү. Пластикс бас яндын писта шүү. Найз охиныхоо тэргээд ардын оронд орч. Тийм байна. Би сая ороо харчлаа. Би сая ороо харчлаа. Тийм байна. Царайлаг өдрүүд үргэлжилж байхад зам дээр үхэр биш бүр ширээх гараад ирдэг. Залруулга хэлэхэд тэр Thank you, thank you. шон дээр бүждэггүй бондгор гүцээрээ тверк гэдэг. За. Сүүл холбоно гэвэл би чаа сүг хүүр болгож, нүх гүүр болгож, баатлаас үүр толгож. Биш нэлээ олон л байгаа юм биш тэр манайхаа юу яа. YouTube-ээр үзэж байгаа хүмүүс маань Kick руу орж ирээд яг одоо Kick дээр 33 л байгаа 50 л болчих юм бол юу яа дахиад нэг member-ийн subscription-ийн эрхийг бамбар бэлэглэе гэсэн. Тэгэхээр 50 болгоод тэгээд нэг сарын membership-ийг аваарэ гэж хэлмээр байна. Yep. Thank you. Гэх мэт цээжин дандаа тоглоод өрхөн. Чи намайг уцаарлуулъя гэвэл би чиний цусаар нуур хийнэ, ясаар буу хийнэ гэ сүүл холбож хэлэхэд ээж чинь дагаа толгой тохино. Чи ийшээ хэд ч ирсэн би үнэтэй үгсээрээ гөвшөөд буцаанаа. Сая намайг бааж ялч бүдүүн гэсэн те болоогүй лалар минь хоёулаа өшөө зузаарнаа. Яа. Бүгдийнх нь лахтуу замаашаан, зарим нь сорчоод орчоод гараашаан. Тарихгүй пистаку тэрийг нь хараашаан, тэгэл алдсан замыг нь дагаашаан. Чи жавтай тулснаас ламаршаа, болохгүй бол бүр намаршаа. Ноолуураар хөлдсөн ямаачин гүлэг минь ямагаа шаачаад намайг шаа. Хэнд ч хэрэггүй ста. Гэрийнхэнд хүртэл ингэж амьдрахаар үхээч ээ гэдэг. Амиа хорлохгүй байшингийн дээвэр дээрээс доор нөгөө хүмүүс хай тэгээ үсрээч ээ гэдэг. За мөнх таваа энэ тэр гээд. Өөрийнхөө нэрийг 2 3 утгаар хэлээд энийг чинь би зөрүүлж хэлэхдээ холион бантай одох штэ. Ой Колин чи шагналдгаараа шугал шагнал харин би энэ стаг чи хүүгээрээ ч дуглаа штэ. Энэ стаг бандиа ядаргаатай те. Хөш энэ яаж модератор өгдөг? Би энэ бамбар нэмээд модератор өгчмөр ах юм. За яаж модератор өгдөг болоо байз. Ингээд дээр нь дарангуут time out ban гэсэн л хоёр хэсэг гарч ирээд байгаа байхгүй. Follow дарж үзлээ. Gift 9 gift хийсэн байна. Вау. Байж гэдэг дээр нь дарах юм болов уу үгүй ээ. Mod гээд нэрнийх нь биччихье. Аа тийм үү те. Аа за I see, I see. Зүгээр ингэж dash гээд mod гээд M бамбар. Мөн үү? Болцсон уу? За орсон уу? Болж байна. За тэгвэл окей, nice. Тэгвэл номид тусагч. Өө, ингээл болоо гэсэн юм. Ямар тэнэг идээд 44-өөс биш хайгаад байсан шүү дээ. Шаал мангар. Манай удаан YouTube-ийн member байсан эсвэл юу яасан? Gift авсан хүмүүст бол яг модератор өгөхгүй. Тэгээд удаан member байгаа. Тэгээд олон хүнд gift-лсэн хүмүүстээ модератор өгөө явчихлаа гэж бодож байна. Нэрийг 2 3 утгаар Дээвэр дээрээс доор нөгөө хүмүүс хей тэгээ үсрээч ээ гэдэг. За мөнгө таваа энэ тэр гэд. Өөрийнхөө нэрийг 2 3 утгаар хэлээд энийг чинь би зөрүүлж хэлэхдээ холион бантай одох нь штэ. Ой Колин чи шагналдгаараа шүү. Ямар гоё шат юм бэ. Сүрдүүлээ шагаад. Мөнх даваа гэж өөрийнхөө нэрийг 2 3 утгаар хэлээд энэ харжаантай байсан. Энэ аймар харжаантай байсан. Шагнал харин би энэ стаг чи хүүгээрээ ч доглоно штэ. Энэ нэг тураалтай стаг авгайн үргэлж зоддог. Ийш тийшээ авч идээд ёстой гоё. Идэх хоолгүй стаг акван хүртэл боддог. Энэ одоо ямар бага иддэг пизда вэ? Яа. Йоо. Дэвжээгийн дараа хүмүүс ярина. Sleepy Enemy-г алдсан, талцсан, ялцсан. Халцсан, халцсан, халцсан. Гоё шал. Гоё шал. Энэ мэтээр ураа холбож над шиг сайн мөрөө хоршуул. Sleepy Enemy хоёр бааталтаж байна. Спайха камера доошлуул. Үсээ усаад галзуу squad. Discord-нд оръё, private group руу оръё гэвэл Kick дээр subscription аваад орно доо bro. Орыг шаажсан. Чамаа сайн нь олчихно. Нэрээ солих гэж гай пизда намхан squad болчихно. Усанд ч ордоггүй. Хэлдэг үг нь хэрэндээ л баатлыг хийгээд өгье. Би чамаар хашаага мануулнаа. Харин тийм нэг юм хөгийн сийрэг тачир ой шиг нэг хэдхэн юм унжуулсан. Тэ нэг <laughs> том болох гэж битгий яар тэр бодлоо нуу яар гэдэг шиг. Энэ нэг сийрэг тачир ой нэг тийм сонин манд сахлаа авцсан ч хамаагүй дээр байна. Ганцаа энэ золбонгуудыг хийдэд өгье. Зүгээр аваа. Би бүр 20к нэмээд өгье. За хүүхдийн зууг шааваа. Чиний оронд би жинхэнэ хувцас аваад байна. Ээжээс маань сална гэсэн үү? Тэг тэг тортой хувцас аваа зайл. Йоо йоо. Ээжтэй шиг тархинаасаа эс болгоноо завшив. Яа үсэн өнгө оруулсан байна. Яа. Эпштейний арал руу чи хэдэн ч удаа давшив. Эпизод 1 2 эрхээ барих залуугийн будда болох агшин. Одоо чиний алдар Ээжтэй шиг тархинаасаа эс болгоноо завшив. Эпштейний арал руу чи хэдэн ч удаа давшив. Эпизод 1 2 эрхээ барих залуугийн будда болох агшин. Одоо чиний алдар нэр зураа будаа болтлоо агшин. Хамгийн том боожготой нь хамгийн дээр нь зогсож байна. Одоо хардаа хамгийн жижиг боожготой нь доор нь зогсож байна. Яа. Йоо, зооны сүлд очиж очиж энэ мó балайг заагаад чи охиарахаар аймар сагс тоглолдог гэсэн үү? Худлаа залааш шагаад. За тэгээд зооны сүүлийн тулаан маань энд хүрээд өндөрлөж байна. Тэгээд зооноос 16 баталчин гарна. Тэгээд энэ дугаар зөвхөн 88 Films application дээр орно. Хэрвээ application ээ татаагүй бол яг одоо application ээ татаарай гэж хэлмээр байна. За тэгээд батл маань энд хүрээд өндөрлөж байна. Дараагийн эпизодоор уулзъя. Окей. Я хангалттай <clears throat> хүлээлт үүсгэж чадлаа гэж бодож байна. Хангалттай ч яхаа бас яа. Гэхдээ нөгөө түрүү хэлсэн шиг нөгөө одоо хөгжмийг нэмвэл ёстой гоё болох байх аа гэж бодож байна. Бусдаар одоо нөгөө оролцож байгаа оролцогч нарын маань одоо сэтгэхүй нь бас энээс илүү тулан дээшээ тулна гэдэг бол бас тулгачлаа штэ нэлээн тулгачлаа штэ. Тэгээ одоо ингээ scripted хоорондоо ингэж. Тохиролцож би ингэж хэлэнгүүт чи ингэж хэлнэ шүү гэж ингэж entertain хийдгүүл юм бол бас нэлээн одоо юу гэх юм, lyrically юуныхаа хувьд бол battle punch-ийнхаа хувьд бол нэлээн дулчлаа. Тэгэхээр одоо хөгжим орж ирвэл бүр сонирхолтой болох болов уу? Хэн хэн бэ? Арай өөрөөр ялгагдах болов уу гэж бодож байна. Та нар юу гэж бодож байна? Сэтгэгдлүүдийг харъя. Олон gift хийсэн. Тэгээд удаан хугацаанд member тэй бай.